За тэгэхээр төрөөсөө жижигнүүд бизнесчдийг дэмжих зорилгоор бол тодорхой хэмжээний хөрөнгө сангуучлалыг гаргасан бол ажиллаж байгаа. За жишээлбэл одоо Хараарын сумын бизнес эрхлэгч өөрийн хувийн хөрөнгөөрөө за махны цех тэжээлийн үйлдвэр ажиллах энэ ажлыг эхлүүлсэн. За одоо үзэгч тааг нь харж байгаа бол яг одоо махны цехийн үйл ажиллагаа бол үйл ажиллагаа нь эхэлсэн мачлаасаа малан одоо ер нь Улаанбаатар хотод зарж байгаа махны дундаж үнэтэй харьцуулгад бол яг ижил хэмжээгээр одоо худалдаж авдаг ийм мэдээлэл өгш. За ингэснээр мэдээж орон нутагт одоо малчтыг дэмжих зам ажлын байрыг нэмтүүлэх ийм олон таатай боломжууд бүрдэж байгаа нэг юм жишээ байна. Банкнаас бид нэг жоохон хувийн бизнесээ идэх зээлтэй. А тэр зээлээ ерөөхдөө энд одоо ер нь хэдэн бол материалд зарцуулаад ер нь засвар зайлхаа цалин гүйсэн зарцуулаад тэгээд ерөөхдөө тэр зээл нь тэрэл толгуурлаад ер нь босгож байна даа. Дараагийн шатны ер нь бас нэг төсөл мөслийн зээл мэл амрагдах. Тэгээд одоо бас ер нь ямар нэгэн байдлаар нь дулаан агаар босруулах тэр технологийн судлах. Тийм их маягийн нь бол ер нь бодогдж байгаа юм л да. Шаштай бид нар одоо Хараарны бүс нутагт бол газар тариал нэлээ сэрэг хандлагатай байна. Тэгээ энэ утгаараа бол тэжээлийн үйлдвэр байгуулж ер нь одоо бид нар энэ цаг нөхцөл байдал хүндрэх болгон сандрах биш. Одоо энэ мал аж ахуйн салбарыг эрсдлээс хамгаалж авах малчин төмний одоо эдийн засгийн нийгмийн амьдралыг бас эрсдлээс хамгаалж авах үүднээс бид нар мал мах одоо бэлтгэдэг нэгэн тогтолцоотой болж авах, тэжээл бэлтгэлийн нэгэн тогтолцоотой болж авах ийм асуудлыг улсын үндэсний түвшинд ярьж байгаа.